Хоёрдугаар сайттай Завхан аймгийн баг хожиж 1-1 болж тэнцлээ. Гуравдугаар ээлжид орох улаан. Тэмцээн их сайхан болж байна. За, сайн байцгаана уу? Сэтгэл ямар байна? Гоё байна. Сэтгэл ямар байна? Ёстой гоё байна. Сэтгэл ямар байна? Одоо хичээл хэрэгтэй байна. Гоё байна. За, сэтгэл Гоё байна. Дажгүй. Гоё байна. Гоё штэ. Гоё байна. За, амжилт хүсье. Хагас хамгаалт хоёроо сайжруул за юу. Тэгэх юм бол алдаагүй болчиход байна шүү дээ. Нэг аймар өглөө тоглохоо байхгүй. Сая чи амжиж хаалта. Нэг бол энэ амжихгүй чи яг цоошоо цэцэж байгаа, чи үсэрчих л дээ. Чиг чигтээ үсэр гэж би хэлсэн билүү үгүй билүү? Тэгээд. За, энэ жоохон хоёр дээр сууж байхдаа жоохон урагшаа суугаад би алдчихсан байгаа штэ. Алдчихсан байгаа. Бүгдээр одоо чадна штэ. Одоо ингээд тэнцээ ингээд 6-гийн жоохон цаана ингээ унагаагаад байгаа штэ. Тэгэхээр дөрөвөөс довтолгоо явж байгаа үед жоохон 6 жоохон цаашлаа хамгаалчих за юу. Тэгэхээр би 6-гийн ард унаад байгаа шүү. 6-гийн 6 5. Амина чи нэг урдын 3 хаяг унагаад хуураад өсөж байгаа. Чи өөрөө бас жоохон хурдан өргөмөр гэж. Заримдаа авчнаа юм зүгээр хараад унагаагаад хүний дээрс. Манай баг увстай тоглоод одоо контр гарсан байна. Одоо бид нар 3 дахь параа тоглох гээд. Бүгдээрээ одоо яг энэ эрчээрээ юу штэ тайвшрахгүй штэ охидуудаа. Сая хоёр дээр ямар саалах вэ штэ янз янз. Тийм штэ. Тийм их гоё те. Тэр бүсээсээ гараад ирлээ шүү. Арын та нар даагаарай гэж. Бэлэн бэлэн. Бүгдээрээ сая нэг гүнзгий амь сагаа гаргачих. Төвлөрүүлээр охидуудаа. 10.